Улсын хурлын гишүүний ёс суурь дүрмийг шинчилэн нариулснаар хууль тогтоогчдын хариуцлагыг дээшлүүлэх боломж бүрдсэн. Энэ дүрмийн зохицуулалт нь олон улсын жишгт нийцсэн гэж улсын хурлын ёс суурь сахилгын хариуцлагын байнгын хорооны удирдлага үзэж байна. Улсын хурлаас батлан гаргасан ёс суурь дүрмээр бол улсын хурлын гишүүний дагаж мөрдөх ёс суурь хэм хэмжээг тодорхойлсон байна. Тухайлбал улсын хурлын гишүүн бүрэн эрхийнхээ хугацаанд хууль зааснаас бусад тохиолдолд иргэн хуулийн этгээдээс хандив, мөнгө хөрөнгө, шан харамж гаргахыг зуучлах санал болгохыг хориглосон байна. Мөн улсын хурлын гишүүний баримтлах ёс суурь бусад шаардлагын талаар дүрмд тусгасан гэж улсын хурлын ёс суурь сахилгын хариуцлагын байнгын хорооны дарга хэлж байна. Тухайлхан бол 4-5-д гишүүн бүрэн эрхийн хугацаанд эцэгэх, төрсөн ах эгч, дүү, гэр бүлийн гишүүн, хамтран амьдрагч, эхнэр нөхрийн эцэг, их төрсөн ах, эгч дүү, төрийн байгууллагын ажил албан тушаалд томилуулах санал болгохыг хориглохоор одоо шинэ зохицуулт оруулж гисэн. Энэ бол одоо улсын хурал дээр олон жил эргэж байгаа төрийн албыг төрлийн алба болгох энэ болохоо бодзор ямыг бол хааж өгч өстөө. Тийм учраас энэ 4-5-аар бол энэ заалт орсон. Харин улсын хурлын гишүүний хувьд Монгол улсын ерөнхийлөгч болон улсын хурлын даргын зөвшөөрлгүйгээр гадаадын улс орны төрийн дээд шагнал одон медаль төрийн бусад шагнал авахыг хориглох зохицуултыг хийсэн байна. Байнгын хорооны хувьд ёс зүйн зөрчилтөд холбогдох гомдол мэдээллийг хүлээн авдаг байх юм. Ёс зүйн зөрчил гаргасан гишүүнд хүлээлгэх хариуцлагын хэлбэрийг дүрмд тусгасан гэж байнгын хорооны удирдлага тайлбарлаж байна. Тухайлбал ёс зүйн зөрчил гаргасан гишүүнд сануулга өгөх, уучлал гуйхыг үүрэг болгох, цалингийн хэмжээг нь 6 сар хүртэл хугацаанд 20 хүртэл хуваар бууруулах зохицуултыг хийгээд байгаа юм. Шаардлагыг биелүүлээгүй нөхцөлд олон нийтэд албан ёсоор мэдэгдэх зохицуулт хийгдсэн гэж улсын хурлын ёс зүйн сахилгын хариуцлагын байнгын хорооны удирдлага тайлбарлаж байна. Олон улсад ковид-19-ийн шинэ